Юу хацхан үзэгчтэй. Мэгшлэр гэдэрлээ. Тэгэхээр өнөөдрийн бэлтгэр хэдүүлээ. Маш гой сонирхолтой нэгэн тоглоомыг тоглох гэж байна. Энэ тоглоом бол Barton The Make Right Mix гэд. Одоо нэг юм ингээд янз бүрийн ингээд гой ингээд ундаа мандаа ингээд гой хойлч мөлөл гой шейк уудаг да хэдүүлээ. Тэгээд тийм өнөөдөр хэдүүлээ. Шейкийг өнөөдөр хэдүүлээ. Хүссэн ямаараа ингээд одоо ингээд хойлч мөлөл тийм шейк хийх байгаа. Тэгээд өөрөөсөө өдрийг бас амсаж үүсэх байгаа. Тэгэхээр энэ тоглоомыг баг мэдгүй юм баг над миний бодлоор бол байхгүй байх. Гэхдээ байгалах л тагтээ. За тэгээд байгалах. За тэгээд хэдүүлээ. Эхлээд Paint the Town нэрийг 2 анги утгаа 2 ангийн 1 бүсөвдөд багтааж оруулна. Тэгээд Don't Skip гэж гэснээр тэгэж оруулах гэсэн бодолтой байна. Тэгээд Start Game. Wow. Тийм энэ бол Y8 байлаа үзэгчтэй. Зяагчлэр энд одоо ингээд маш олон төрлийн одоо ингээд сайхан виски, ундаад, юу гэдэг тий. Бүх юмнууд энэ juice мүс гэдэл байна. Тэгэхээр бидний хологч бол одоо энэ цогсож байна. Бидний харж байгаагаар зя тэгэхээр эхнээсээ эхлэе. Энэ юу вэ? RAM гинэ. RAM гэдэг одоо нэртэй юм одоо ундаа байна. Тэгэхээр энэ ундаа ингээ холи. Яа, заа тэгээд тэр доор аягаж байгаа гарч байгаа хүмүүс тэгэхээр ямар хэмжээний ундаа орж байгаа хэдүүлэнд нь хилж өгнө гэсэн үг л дээ. За тэгэхээр энийг баг зэрх хөлөөд дараа нь энийг хөлнө. Лимон. Ой. Сиангасаага хөлчи. Дараад нь болохоор энэ хар sweet warm out гэнэ. Энийг хөлнө. Хоп. Зя дүрх. За. Дайраа дүрхгүй тэгээд жоох хийсэн чихэр жоох хийчи. За. Одоо сэгсрэх одоо ингэ амар сэгсрэх цаг болсон гэж байна. Тэгэхээр сэгсрэх юу гэдээ орцгой. Одоо ингэ удаан сэгсрэх юм бол дэлбэр нь хаяртаас. Энчээс. За одоо болох хайна. Удаан ингэ сэгсрэх юм бол мөн дэлбэрдэг. За дүн гутлаа. Ууцгай. Гэт ногоон гэдэг болсон байна бидний хийсэн юм. За ууцгай. Оо, nice. Солонгон өнгөний юм хөдөлгөөн хийж чадлаа. Тэгэхээр дараагийн юу хэлэх вэ гэхээр бүр янз янз одоо бүр янз бүр юм л зөө. За сүү байна. Сүү гэхэл. Сүүг бол хэл холно. Сүүтэй нэг халуун ногоо нэг хөлчмөр энэ. Халуун ногоо. RAM гэдэг халуун ногоонууд юу юм бол та? За энийг халуун ногоо гэж бодвол хийчихээс. Түн гутлаа хэвэл жоохон лимон хийнэ. Окей, түн гутлаад сэгсэрнэ. Сэгсрэлтээс шалтгаалаад ямар амттай юм гарах гэдэг нь бол нийлэн чухал та. Ер нь бол сэгсрэлтээс шалтгаална. Йоо, зад болно би бүр амар айгаад байна. За. Ууцгай. Дахиад ногоон гэдэг. Угаас ингээд ногоон гэдэг гар температур та. За тэгэхээр ууцгай. Ийшээ. Хүн байх байх шүү дээ. Өө. Сахлан хөдлөж байна. Йе сахлан хөдсөн. Оо бра. Оо. That's a bad idea. За тэгэхээр бидний сайн хүм одоо бид тэгэхээр 1844 оноо авч чадсан юм байна. I'm specialist and drop my mount for it. Чи яг нэг юм хөөм битсэн байна. Тэгэхээр дараагийн юм хэдүүлээ юу холих вэ гэхээр энэ нэг хар энэ нэг одоо юу юм бэ нэг холино. Би сайн нэг дарсмарс одоо ундаа мундааны сар нэр мэдгүй. Тунгутлаа энэ дээр чи мус нэмэхгүй нэг юм. Юу юм? Алкохол байна. Алкохол чиш. Текила водка. Оо, водка чи орсоор арх гэсэн үг хэвгүй үзэгчтэй орсоор арх. За водка энэ арх чи. Тэрхэн дээр бас цахаа. За болоо. Сэгсрэх цаг боллоо үзэгчтэй. Сэгсрэх цагээ. Яа,
Ээ тэр ингэ дөх удаан сэксэрчээр яг ингэдэг байхгүй үзэгчтэй. Удаан сэксэрчээр ингэ ялагдчихтэй. За. За тэлэр сая бол уучлаар бид нар сурчлагаа гарч ирэн бид нар тэрийг гүйлгсэн болон та тэлэр сайхан архиа эхлэнэ. Бүмбэрцгээ архич. Сайхан архиа хийгээд дараад нь хөтөллөө. Orange croca, blue croca. Тэнгуутлаа энэ тэрэн дээрээс архин дээр сүү хөлийн хэдүүл архин дээр сүү. Алуу үдцгээе. Жохон сүү өлөөд дээрээс нь жохон мөсхийгээд. За, сэксрэх цаг боллоо. Одоо энийг бол удаан сэксрэхгүй. За, болоо. Одоо болоо зүг. Ой. Тайл ногоогдоо. Угаас ингээ бүх юм ногоогдоо болж гардыг байл л дээ. Ямар ч өндөө хэлсэн. Тэр оо чуун манай он гисти шарын хүн амт байна уу? Жуйн завуула. Яах нь уу? Оо, баг ухчих шиг боллоо та мана. Хэдэн он авсан бэ? Оо, 2000. Окей. Алкохол дээр оранж юм уу? Алмондыг нэмэл илүү гоё ол гоё болгох гэж энэ зад. Тэгэхээр алкохол биш э водка хийнесэхэ. Алкохол гэж үү? Спирт гэсэн үг л дээ. Спирт амс. Зугатлаа оранж крок энийг хийчихье. Эхэ бай. Sweet sour lime juice tequila. За ингээд жоохон илсэн чихэр ичи. Утгий биш. 63 shake. За хатсах хийн. За болоо. За одоо зүгээр. Сайн холихгүй л одоо ингээд зөөхөн одоо ингээд юу амттай байж байна. За манай хүн мэдээж одоо хүн өөр хэд хүн мэнэг үгүй харна. Нуда ямар уралтаа хайна майна юм ааш гэж. Яа, дахиад солонгийн юм өсчихлээ үгүй ээ. Арай өөр их хэдүүл төрч үзэх хэрэгтэй. Арай өөр. Тийм ээ, юу ч үгүй. Тэгээд яаж хийх вэ? Энэ дохон хийгээд. Ой, аста хийгээд. Тэр хийгээд. Сүүж хийгээд. Энд юм байна. Яа, хүмүүс гэдэг. Dreadful. Энэ бол хамгийн сайн юм шиг баг энэ. Уу 2588 хэдүүлээ оног авч чадсан байна. За тэгэхээр энэ хүү бичлэгийн минь үзсэндээ бүгэндээ маш их баярлалаа. Тэгээд таалагдсан бол мэдээж бичлэг дээрээ. Бичлэг дээрх доорх таалагдлаа гэсэн товчийг эрхийн ураг дараад захиалах гэсэн товчийг улаанаар бичсэн байгаа. Захиалах гэсэн товчийг дараад хажууд нь байгаа хоох байгаа. Тэр хонхон дээр дарангуулга 3 сувалт гарч ирнэ. 3 сувалтынх нь бүгд гэсэн тэр нь дараад манай суугийг захаалаад миний мэдгэлийг цаг тухайд наваарай. Тэгээ энэ хүү бичлэг маань энэ хүүрээд энэ хүү өндөрлөж байгаа дараагийн дугаараар дараагийн бичлэр бид нар Paint the Town Red эсвэл Don't Skip-ийг ерхдөл Don't Skip-ийг нэг ангид Paint the Town Red-ийг нэг ангид оруулъя гэсэн төлөвлөгөө байна. Тэгээд энэ хүү бичлэгийн минь үзэнд баярлаа. Баяртай зүгштэй. Peace out.